Зэ амархан сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ хүү бичлэг эхлээс өмнө нэгэн асуултыг тавья. Та хэр байгаль дэлтэй хүн бэ? Миний өнөөдрийн тавих гэж буй бичлэг нийтдээ 3 санааг агуулсан байгаа. Эхнийх дэлгүүр гарахтаа ч юм уу ямар нэгэн ажил ажиллагаанд явахдаа заавал даавн тарашгалдаг. Яагаад вэ гэхээр гялхар утыг хишээснээр дэлхийд хэдэн тонн хог хаягдл бий болдог. Мөн дээрээс нь гялхар ут байгаль шингэх гэж 450 болон түүнээс дээш жилийг зарцуулдаг. Тэгээд мөн зүгээр ч шингэчихгүй метан хийх болоод хөлнжийн хийх ялгаруулдаг. Эдгээр нь яах вэ гэхээр озоны давхрыг цооруулдаг. Яаж хийх вэ? Үнэхээр амархан. Яаж вэ гэхээр штэ. Болгож ивэхэд цүнхнийхээ аль нэг жижигэн буланд тавьчихад тэгээд цугуулаа тарчаад гэлэг ирэх орондоо дэлгүүр ороод авсан зүйлсээ жижигэн орондоо хийчихдэг. Үнэхээр амархан. 3-т ямар үр дүн гарах вэ? Нэг авч 100 жил хэрэглэн мөнгө нь маш хэмнэлттэй. Мөн байгаль дээлтгээс гадна ёс мэдлэгийг баярлна. Даавангууд ашиглаж байгаа хүн жирийн хүн биш ээ. Тэр бат байгаль дээлтэй супер баатар юм. Энэ хүн миний бичлэг үзсэнд маш их баярлалаа. Баяр таа.